Өдрийн хаалтыг нэг өдөрт зөвхөн нэг удаа л хийнэ. Өдрийн хаалт хийхдээ үйлдэл цэснээс хаалт хийх товчийг дарна. Сеттлмент татах товч дээр дарж интеграц хийгдсэн банкны бус финтек төлбөрийн шийдлүүдийн сеттлмент татна. Хэрвээ танай байгууллага дараах төлбөрийн шийдлүүдийг ашигладаггүй тохиолдолд алгасна уу? Мөнгө тоолох эсвэл бэлэн бус товч дээр дарж бэлэн мөнгөний үлдэгдэл болон бэлэн бус орлогыг тус тус тоолж оруулна. Хэрвээ бүртгэлээ зөв хөтөлсөн мөнгө илүүдэж дутаагүй тохиолдолд нийт зөрүүтэй байх ёстой. Хэрвээ зөрүүтэй тохиолдолд зөрүү үүссэн бол нэмэлт тайлбар оруулна уу хэсэгт тайлбар шалтгаанаа бичиж оруулна. Хаалт товч дарахаас өмнө борлуулалт бараагаар сонголтыг чек хийснээр борлуулсан барааны тайлан нэмэлтээр хэвлэгдэнэ. Өдрийн хаалт хийхдээ хэвлэх тайлангуудаа нэг удаа чеклэж сонгоно. Дараа өдөр нь өмнөх сонгосон тайлангууд чеклэгдсэн хэвээр байна. Хаалт хийх товч дарахад өдрийн хаалтын тайлан болон бусад чеклэсэн тайлангууд дараалан хэвлэгдэж анхааруулга мессеж харуулах ба Yes товч дарснаар програм хаагдана.